За арай мэнд үзэгчтэй. Сонгогчдын улс төрийн боловсролыг дээшлүүлэхэд чиглэгдсэн. Тэгээ дэлхийн бүх сэтгэгчдийн улс төрийн үзэл баримтлал улс төр зөрч засны тухай том сэтгэгчдийн бүтээлийг танилцуулж байгаа бодлогын дайн гэж цуврал нэвтрүүлгийн өнөөгийн дугаар маань эхэлж байна. Тэр нэг еврейчүүдийн протоколуудыг 1-2-оор нь ярьж байгаа. Өнөөдөр бол 18 дахь протоколоос эхлээд 13-аас 18 16 дахь протокол хүртэл ярина. Тэгээ ерөнхийдөө энэ протокол маань 24 протокол тэгээд дуусах тал руугаа хандна. Тэрний дараа бол энэ улс төрийн намуудын тухай ингээд ярих юм аа. Тэгээд 13 дахь протокол маань протокол 13. За энэ бол товчхондоо нэг гидсээ тижээх шаардлага нь гойчуудын дуу хоолойг таглаж бидний дуулууртай зарц болгох юм гэдэг ингээд хүмүүсийн нэг гидсээ тижээх амьдрах өдөр тутмынхаа талхны мөнгийг яаж олох вэ гэдэг асуудал нь хамгийн том асуудал болгоод тэрвээрээ дамжуулаад үзэл бодлоо илэрхийлэх, өөрийгөө илэрхийлэх, улс орныхоо төлөө, өөрийнхөө эрх чөлөөнийхөө төлөө тэмцэх тийм чадлагүй болгоод тийм өрийн сүлжээнд оруулах. Тэгээд дуулууртай зарц болгох тухай ойлголт байгаа. Тэгээд энэ дээр слайд маань хамгийн ихний ер нь слайд буюу протокол болгоны эхэнд бол ингээд юунод явж байдаг. Нэг товч агуулгын ингээд нэг базаад 2 3 үгээр шигтгэхэд томилсон тийм юмнууд аждаг. Тэр нь бол ерөөд гидсээ тижээх нэгэд ингээд хэлж байгаа. Гидсээ тижээх шаардлага нь улс төрийн асуудал, аж үйлдвэрийн тухай асуудал, наадам цэнгэл, ард түмний орон, цорын ганц үнэн агуу их асуудлууд гэдэг ингээд тийм байна. Тэгээ өнөөдөр бол энэ ч гэсэн бидний амьдралд бол яах чаргагүй бол тулчаал байгаа зүйл байна л дээ, тийм. Манай бүх банкудад жишээлбэл юу гэдгийг те банкуд, банкус санхүүгийн байгууллагууд, хадгалам зээлийн оршуудууд болон ломбард өдрийн зээл өгдөг бүх зээлийн байгууллагууд баг манай нийт иргэдийн 90 орчим хувь нь өртөө. Ямар нэгэн санхүүгийн үйлчлэгээтэй өртөө, эсвэл зээл авсан, лизингтэй тийм байж идэг. Тэгээ нөгөө манай иргэдийн улс төрийн идэвх муу байна, сонгуульд саналаа зарж ийн марж ийн гэж зөндөө олон гомдол мэдүүлдэг. Тэгэд нэг амьдралаар нь ингээд ерөөсөө ямар ч аргагүй ингээд хүлээд баглаад тэр нөгөө өртөө хүн чинь яг гэдэг тэр өнөө маргаашин талхны мөнгөөр өртөө хоосон хонжих гээд байгаа хүмүүс чинь бол аргагүй байдалд ороод юу гэх юм л дээ. Юу улс төрийн эрх чөлөө, үзэл санааны эрх чөлөө, сонгох эрх чөлөөгөө эдлэхээс төрүүлээд өнөөдрийн уушиг надад юу болтох вэ гэдэг тал дээр илүү бодож болдог. Яг тийм суртал, тийм сургалтлагыг номлосон тийм протокол байгаа 13 дугаар протокол. Тэгээ нөгөө өмнө нь протоколуудаас гарч ирсэн. Ингэж гизээд ижидэг болохын тулд жишээлбэл газрыг нь бүр өмчлөөд газрын өмчлөл гэдэг нь бол тухайн хүнийг заавал нэг газраасаа баялгаа авч чадахгүй газар хөвчлөлийг явуулаад тэгээ газрыг нь өмчлөөд жишээлбэл өөрсдөө худалдаж авнаа гэж байна. Тэгэхээр улс орныхын хэмжээнд газрыг нь өмчлөн гэдэг бол хөвчлөн гэдэг бол эргээд мөнгөтэй улсууд за таны газрыг чинь өмчилж авах тухай ойлголт явж байгаа. Гэх мэтчлэн ингээд аргачлалуудаар бидний гиз хотод руу орох хоолны хэмжээр маш олон талаас нь дайрцсан байгаа тийм. За дараагийн слайдн дээр. За хэвлэл мэдээллийн байгууллагын дотроос илсүүлсэн манай агентууд албан ёсныхоо бичиг баримтад дурдахад ч эвгүй зүйлийг манай тушаалаар хилцүүлэг болгон өрнүүлэх бөгөөд тэр шүүгэн дүүлээний дагуу шаардлагатай арга хэмжээг авч олон түмэнд асуудал нэгэд болчихсон байдлаар хүргэх юм аа гэж. Тийм. Энэ протоколуудад нэг сонирхолтой юм ажиглагдаж байгаа. Ер нь дийлэнх протоколуудад дандаа нэг хэвлэл мэдээлэл улс төрчид улс төрийн намуудыг хэрхэн иргэшээлд авах вэ? Хэвлэл мэдээллийг улс төрчдийн тэр агентуудыг яаж өөрийнхөө гар хүрээний үзүүрээр хандуулах уу гэдэг талаар бол маш их ач холбогдол өгж протокол болгон дээр хэвлэл мэдээлэл саний хэвлэлийн байгууллагууд гэдэг тэдрийг элсүүлэх худалдаж авах өөрийнхөө агентууд болгох гэсэн тийм гаргалгаануудыг тайлбарласан байгаа. Тэгээд нэг улс төрч ялаа хоёрыг сонингоор зохиж алдаг л гэдгийн үеэлдээ энэ үед бол одоо бол яг Facebook, Twitter-ээр зохиж алдаг, телевизээр зохиж алдаг л үе болоод ирсэн байна. Тэгсээр нэг хэвлэл мэдээллийн байгууллагуудын үүрэг нь бол төдийлөн өөрчлөгдөөгүй. Яг хэвлэл мэдээллийн тэр үүргээр хэврээ байждаг. Тэр хэлбэрийн хувьд өөрчлөгдсөн. Цаас уншдаг байсан бол ийм утасны майжтыг дэлгэц уншсан л болцсон тийм цаг үе. Тэгээд олон нийтийг ерөөсөө байнга шинэ
улс төрийн болон нийгмийн эдийн засгийн асуудал руу ингээл сэтэлжүүлээл энийг та нар юу гэж бодож байна ингээд сэтэлжүүлээд оруулаад тахуулна тий. Тэр нь өрөөсөө тэрний талаар бичиж байгаа хүмүүс нь жишээлбэл тэрний талаар олон зүйлийн талаар одоо ярьж байгаа улсууд нь тэрийг заавал мэддэг байх шаардлагагүй. Угаасаа мэдчихв. Энэ асуудлуудыг эцсийн дүндээ хэн мэдэх үү гэхээр ерөөсөө нь ерөөжүүдийн өөрсдөө дэлхийг өдөрдөж улс төрийн асуудлыг олон зууны туршид үүсгэн бий болгож өдөрдөн залж ирсэн тэр хүмүүсээс л өөр хинч мэдэхгүй л гэж хэлж байгаа. Тийм. Манай дээр ч нь бол яг нэг хаалтын гэрээ гэдэг юм яригадаад байдаг л да. Манай зарим телевизүүд ч бол хаалтын гэрээ гүйч гэдэг юм гээд ингээд тэрүүнийг бол илүү хөл мэдээллийн байгууллагад өөрийгөө хаалтын гэрээгүй гэдэг талаар бас рекламдах юм сонирхолтой байдаг. Үнцэн нэгдэж байна те. Энэ протокол дээр нөгөө хэвлэл мэдээллийн байгууллагын дотроос Иесус манай агентууд гэж байна. Нөгөө сэтгүүлчид, хэвлэл мэдээллийн байгууллагууд, телевизүүд, олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг ерөнхийдөө тэр чигтний хяналт тавих тухай ойлголт гарч ич л да. Тэгээ нэгэнт хяналт тавьсан өөрсдөөсөө хараад болгоцсон учраас тушаалаар нийгэмд хэрэгцээтэй сенсацууд дэгдэж идэг. Тэг хүмүүсийг нэг тунгаан бодох завгүйгээр сенсацийн орно нэг сенсац нь ингээд дэлгэрэж ярилцаж буу асуудал болж байсан чинь дараагийнх нь гараад ирдэг ингээд төрүүжийнхээ мартдаг. Ийм л юмнуудыг л хүргэжих гэсэн шанал. Хэвлэл мэдээллийн салбарт агентуудын асуудал бол одоо Францын саяны тэр сонгуулийн эмгэлэгчийн сонгуул, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулиар бүр одоо энэ ил цагаан болцсон. Телевизүүд нь угаасаа манайх энэ телевизүүд нь энэ ерөнхийлөгчийг өнө төвчээгээ дэмжиж явчихна гэдээ бүр ил тод болцсон байх чинь тий. Манайх нэг иймэрхүү сенсац өрнөж байгаа нь одоо жидүүгээс эхлээл тийм үү? Одоо бандаж, жидүү, эрдэнэт өшөө байдгийн тий тэр дунд нөгөө бох мох хэвлэл мэдээл унтах гэл ингээл янз бүрийн сенсац хүнд өгөөчтэй юм өгтөр өгөөжгүй мүү гэхдээ сонирхоод байдаг нэг тийм сенсацийн хооронд явуулах тэр тухайн асуудал гараад байна. За дараагийн слайдын дээр гарч иж байна. Одоо тэр нь өнөөг хүртэл хэлцэх асуудлынхаа учрыг олоогүй ирнэ. Бусдын асуудлыг шийдвэрлэдэг хоосон толгойднууд юу хэлцэх гээд байгаагаа огт мэдэхгүйгээр тэдгээр шинэ асуудлуудыг хэлцэхээр ханцуу шамлал дайр орно. Одоо нэг алдарт Facebook ч Twitter ч тийм тухай Манайсын тухай яриад байна л да. Одоо бидний хэлж байгаа. Яг юу хэлэх гээд байгаа тэр асуудлын цаана юу байгааг огт учрыг нь олгоогүй нөгөө сохорнохоо дөвөнөр, саатнохоо чимээнэр гэдэг шиг тэгж одоо тэр дөвөнөр юуг нь учрыг мэдэхгүй тэр шинэ асуудлыг хэлцгээр ханцуу шамлан дайран ордог тухай асуудлууд гарч ийн л та. Одоо яг бидний л өнөөдрийн тэр үед бол Facebook, Twitter гэж байхгүй байсан байлгүй бодоход. Ямар ч юм тэгтэл өнөөдрийн төр төрхийг ерөнхийдөө хараад иймэрхүү юм болно. Иймэрхүү юм одоо юу гэдэг те сүүлийн 2-300 жил хүн төрөлхтнийг өндөрдөх гэж олоодоход иймэрхүү арга замаар явж байгаа мó гэсэн тэр санаа нь ингээд байж байгаа. За энэ ч бас нөгөө олон баяр наадмын асуудлууд ч наадам зинхлийн талаар ч оролцсон байна те. Дандаа хэрэггүй юм гэдэг талаасаа л шүүмж өрнүүлж идэв. Үнэхээр баярлаад идэг бодит бодол дээр тэгсэр нэ баярлах хэрэгтэй мó баярлах хэрэггүй мó гэж асуугаад байгаа ч ямар учиртай юм бэ зарим талаараа те. Тэгээ энэний цаана нөгөө гол одоо бодлогоо гол ажлаа энэний цаана хийж идэг гэсэн санаа нод яваад байгаа. Ер нь зүгээр ингээд хэвлэл мэдээлэл баяр наадмаар дамжуулаад маш том хүмүүсийн анхаарлыг татчихдаг. Жирийн нөгөө гойчууд бол бидний анхаарал тэрүүн дээр төвлөрсөн тэр хоогоор нь гол бодлогоо явуулдаг гэл манайх нөгөө наадам төхөлж байгаа тойл баталдаг гэдэг шиг тийм л юм яваад байна л. Тийм тэгээд энэ чинь нэг улс төрийн хэл гэж байдаг шүү дээ. Тэр улс төрийн хэлийг л хүмүүс ойлгохгүй байхын тулд дандаа ингэж сарних үйл ажиллагаа зохион байгуулалт дээр явуулж байна тий. За гойчуудыг өөрсдөө альвааг ухаарчихгүй байлгахын тулд тэдний санаа бодлыг зугаа цэнгэл тоглоом нарийн хүсэл тачаал ард түмний орд харш зэрэгт хамдуулах байдлаар анхаарлыг сарниулна. Маш тодорхой. Тийм, маш тодорхой. Нөгөө бид нар ингэж ийм ярих шаардлага байна уугүй эсвэл бид нар гол асуудал улс орноо өөдөн татахаар эдийн засгаа өөдөн татахаар засгийн эрхээ өөрсдөө авахаар тухайн асуудлыг ингээд тунгаан бодчих тэр зав ерөөсөө өгөхгүй гэсэн үг тийм үү? Зай өгөхгүйгээр дандаа тэр зугаа цэнгэл наадам шоу одоо юу гэдгийг те одоо тэр сенсац нөгөө хин нэгний нөгөө үл гүйцэлдэг хизээш харахгүй тэр тансаг хэрэглээ тийм үү? Тансаг хэрэглээний танаас ухаан жолоогүй хөөцөлдөх тэр өөршөр өдөр тутмын одоо зээл лизингийн барьцаа гэдэг энэ бүх юмнуудаар ингээд хандуулах зэрэгээр анхаарлыг сарниулах гэсэн. Тэгэд юунаас анхаарлыг сарниулах гэдэг нь тэр нөгөө улс төрийн хэл. Тэгэхээр одоо улс төрийн хэлийг бид нар одоо яаж ойлгох гэхээр эхний хэлжинд энэ протоколуудаа уншиж түүнд магадгүй хөлд орж болох бах тийм ээ. Протоколууд тэгээд бусад ойлголтуудаа сайн ойлгоод
Тэгэхээр протоколыг яриад байгаа санаа нь бид нар нэг 27-8 жил явахдаа иргэдийнхаа улс төрийн боловсролоо төлөөлөх анхаараагүй. Өнгөцгөн хэлсэн. Зүгээр л ардчлал зах зээлийн нийгэм гэдээ яриад байсан. Яг ардчлал зах зээлийн нийгэм өнөөдрийн байгаа байдлыг нүгэрэх болох төр цаана ямар явж байгаа гэдэг талаарх ойлголтыг ард түмэндээ өгөөгүй бас нэг тийм асуудал байгаа. За дараагийн слайд руу оръё тэгвэл. За бие дааж сэтгэхээс болсон эцэст нь хүмүүс болсоор эцэст нь хүмүүс бидэнтэй нэг дугаар дуурах болно. Нөгөө шидэж өгсөн өгөөшөнд нь гээл ингээд энэ нөгөө олон жилийн удаагийн давталтай олон жилийн давталтайгаар хийж байгаа хэвлэл мэдээллийн хэрэгслийн л одоо өөр шиг байна тий. За учир нь бид тэдний санаа бодлыг өөр тийш нь чиглүүлэх шин санаануудыг хэлж өгөх юм аа. Тэгэл зохион байгуулалттайгаар аль нэг хэвлэлийн байгууллага аль нэг одоо ерөөчүүдийн агентуудаас гаргаж ирж байгаа тухайн мэдээллүүд дээр л бидний тарих түгээр нь тижээгдэж тэтгэгдэж тэрүүгээр нь магадгүй бүр эцэстээ өлсөж цангаддаг болох одоо тийм нийгмийн талаар ярьж байна. Тэгэхээр энэ хүнд ашигтай вэ гэдэг нь маш ойлгомжтой. Бие дааж сэтгэхөө болсон хүн санаачлаг гаргахгүй амьдралдаа одоо үйл ажиллагаа нь санаачлаггүй болсноор бид нар бол зүгээр цаанаас нь тавьж байгаа тэр өгж байгаа тэр өгөгдөл дээр л сэтэлжиж амьдрдаг болно л гэсэн тийм юм талч тий. Тэгээ санаа бодлыг өөр шин санаанд хэлж өгнө гэж байна. Сэдвүүдийг дахин өөр сэдвүүдийг дагсааргаад сүүлдээ нөгөө тэрийг ингээд хүсэн хүлээдэг болсон тийм хүсэн хүлээдэг шин сэдв өөрөөсөө бодож олж чаддгүй тавилттай тэр юмнууд аливаа тийм дуртай болсон гэсэн санал. Бид нар Американуудыг бүх үйлдэл нь үйл явдал нь ижилхэн мөртлөө шинэ ханаа гарах болгонд сонирхол үзүүлдэг шүү дээ. За ингэхдээ тэр санаануудыг мэдээж бидэнтэй санал нийлдэггүй гэх хүмүүсийн нэрээр өгнө гэж байгаа. Энэ хамгийн энэ санааны хамгийн чухал юм бол энэ дааталтай байж байгаа гэж байна. Нөгөө нэг шинэлэг гэдэг юм уу хин нэгэн хүнийг сонсохгүй байгаасаа гэсэн санааг авах тэр нийгмийн ад шоо болсон хүмүүсээрээ дамжуулж одоо үгүй солиотнууд эсвэл юу гэдэг нэг эсрэг үзэл бодолтой хүмүүсээр дамжуулж шидэж өгөх. Тэр арга технологи хэрэглэнэ гэж байна. Тэр хүмүүс чинь илүү их тийм сониуц зандаа хөтлөгдөөд илүү их тийм одоо нийгмийн тийм эрсдэс үзэл бодлын эрс ялгаатай давхгаас гарч байгаа. Эсвэл нийгмийн нөгөө хагас сизотой хүмүүсээс гарч иж байгаа санаанд ингээд шаваад нөгөөдгий чинь шоолоод бах таваа хангаад ингээд ажилладаг юм. Тих явцдаа нөгөө санаа нь явцын донд хэрэглээ болоод явдаг гэсэн тиймэрхүү байдлаар зарагдаж байгаа юм. Тэгээд бас энэ ч нөгөө хүмүүсийг маш их өөрсдөндөө итгэлтэй бусдаас илүү гэж боддог болгосон шүү дээ. Тэгэхээр нөгөө нийгэмд олон нийтэд өөрөөс нь бас нэг доор гэж үзэгддэг хүн гарч ирээд хүмүүс олон юм яриад ангууд тэрэн дээр бас хүмүүс нөгөө мундаг өндөр дээр байгаа хүмүүс ч тэрэн дээр маш их шавдаг тий. Бас нэг талаас нэг тим юу байна. За эсвэл одоо бүр шал өөр одоо нийгэмдэр гарч байгаа жишээнүүд бидэрт одоо зөндөө байна дөө. За дараагийн слайд руу оръё. За тиймээс бусдын оюун бодлыг элдэв дэвшилтэд гихдэх ер бусын онолууд чиглүүлэх юм аа. За бид гойчуудын хоосон толгойг хөгжил дэвшлийн домгоор амжилттай эргүүлж чадсан бөгөөд гойчуудын дотор оюун ухаандаа материаллык салбарын шинэ нээлтбэр чин үннийг нууж байдаг гэдгийг ухаарч ойлгосон нэг ч хүн байхгүй. За энэ бүр манайсыг л яриад байгаа гэж бодохоо одоо юу гэдэг те заримдаа оорч хөрөх шиг инээдч хөрөх шиг тийм юм даа л да. Гойчуудын хоосон толгой хөгжил дэвшлийн домгоор амжилттай эргүүлж чадсан гэж дүгнэлсэн байна. Өөрсдөө ер нь бол нэг эд материал тэгээд юу гэдэг те материаллык салбар одоо юу гэдэг те машины загвар жоохон өөрчлөгдөө цагны цамцны одоо юу гэдэг те энэ юмны байшингийн давхар нэг хідэн давхраар нэмэгдээд энэ гар утас арай өөрчлөгдөв грамм жин нэмэгдээд те эсвэл багасаад идэх ч юм уу эсвэл одоо энэ хэмжээ нь те улам нэмгээд идэх ч юм уу энэний талаар л хөгжил гэж гойчуудыг ойлгож болох тийм домогд бид нар оруулсан. Энүүний цаана бол энүүнийг халахвчилсан янз бүрийн одоо либерализм гэдэг юм уу коммунизм, социализм гэсэн тийм нийгмийн одоо дэвшилтэд гих мөртлөө тийм хоосон онолоод хоосон хүмүүсийн нийгмийн амьдралыг зохицуулж чадахгүй асар олон хоосон онолуудыг ингээ гаргаж цац тэргээр ингээ нийгмийн тэжээх тухай ойлголт байгаа юм да. Тэгээд тэр онол дээр нь бид нар цэц суулаалж маргалж яхад цаад мөн чанар бол цаагууд явдгаараа яваад хүмүүсийн далдуур ингээл явдгаараа явж явах гэсэн тийм санаа. Тэгээ бид нар хичнээн жолоо эхлээд бол бид нар нөгөө феодализм, коммунизм, социализмын материал техникийн бааз, капитализм, иргэний ардчилсан нийгэм, ардчлал, зах зээлийн нийгэм, шилжилтийн нийгэм гэдэг ингээд бид нар ярих юм бол зөндөө олон нийгмүүдийг бид нар хизээ бий болох нь мэдэхгүй, хизээ очих нь мэдэхгүй, утоп гэж хэлээд байгаа. Юмнуудын хойноос бид нар хизээ очих нь мэдэхгүй. Одоо ч хүртэл явж байгаа.
Тэгээ энэ яг үндэ бодит амьдрал дээр тийм байна гэдэг тэр байдгүй юм байна л дээ ер нь бол. Тэгээд энэ чи үннийг нь ухаарч ойлгосон хүн байхгүй гэж шүү дээ. Чин үннийг нууж байдаг ба гэдгийг ухаарч ойлгосон нэг ч хүн байхгүй. За энэ дараа нь юу гэж гарч ирсэнгээр учир нь цорын ганц төгс үнэн байдаг. За тэр төгс үннийг бурхан болвол сонгосон ард түмэндээ. За буюу өөрсөнд нь ерөөж өгсөн гэж үзэж байгаа. Бас нэг санаа байгаа нь хөгжил дэвшил гэдэг хуурамч дараагийн слайдн дээр байна. Тий. За дараагийн слайдн дээр бол хөгжил дэвшил гэдэг хуурамч санаа бол төгс үннийг бүдгрүүлэх гэсэн зүйл. Тэгэхээр өнөөдөр нөгөө нийгэмд яваад байгаа инновац юуны ч төлөө биш гэж үзэж байна. Эцсийн дүндээ. Тэр төгс үнэн гэд бүр ингээ сайн уншаад миний ойлгосноор бол хин дэлхийг засаглах тухай л ойлголтыг л үнэн гэж хэлээд байна. Тэр нь бол хиний хувьд хамаагүй, гойчуудын хувьд ямар ч хамаагүй еврей хүн байна уу эсвэл Ромын пап дэлхийг засаглаж гинүү гэдэг нь еврейчүүдэд маш чухал. Тэгэхээр еврейчүүд л засаглах ёстой. Бурхан бид та нарыг одоо тэднийг сонгосон гэдгийг л төгс үнэн гэж хэлээд байна. Ард түмнийгээ төгс үнэн гэж хэлээд байна. Тэр энэ дээр нэг юм онцгой юм анзаарэгддэг. Харин еврейчүүд өөрсдийг бол ерөнхийдөө бурхан сонгогдсон ард түмэн гэж үзэх, итгэх, тэр итгэл үнэмшил дээрээ суурлаж нэгэнт бид нар бурхан сонгогдсон юм чинь бусдаас илүү байх ёстой гэсэн итгэл үнэмшлэр өөрсдийнхөө үндэснээ тижээж авч явсан. Энэ тижээсэн тэр сэтгэлгээ нь бол одоо 2000 жил өөрийн гэсэн төр улсгүй байсаар байхад одоо еврей хүн ингэ тэсэд үлдсэн шалтгаан болсон байгаа юм л. Уг нь зүгээр бид нар сайн анзаарч харах юм бол бидэрт энэс илүү юм байна. Бидэрт энэс илүү юм. Монголын улс товчоо дөнгөж эхлээд яг иймэрхүү санаа явж байгаа байхгүй юу? Дээд тэнгэрээс зайтай төрсөн гэдэг ингээд зайгдмал эрхийн тухай асуудал гарч иж байгаа. Дээд тэнгэрээс зайгдах бурхан сонгогдсон гэдэг хоёрыг жинлүүрийн тухайн дээр ингээд тавиад үзэх юм бол магадгүй сонгогдхон дээр үү, зайгдхан дээр үү гэдэг тэр чинь магадгүй зүгээр миний бодлоор бол зайгдмал эрхийн тухай зайгдсан гэр чи өөрөөсөө тэнгэрээс буугаад ирсэн гэсэн утгач юм шиг те баг тэрнтэй дүүхээр хэмжээний утга. Сонгогдсон гэхээр тэр дээр нь байгаа улсууд ерөөс олон ижлэг улсууд дундаас сонгогдсон гэсэн утгач юм шиг те. Тэгж ойлгож байна. Монголчуудын тэсэж үлдсэн одоо энэ том хуршууд гэж ярьдаг. Энэний дунд тэсэж үлдсэн өөрөөс нь тусгаар тогтнол авч үлдсэн бас нэг уусчихгүй ингээд тэсэд байгаагийн шалтгаан нь бол монголчуудын дийлэх нь бас нэг тийм дээд тэнгэрээс зайгдмал гэдэгтээ ягаад ч юм итгээд яваад энэ мухар сүг байна уу юу ах нь огт падлаг уу. Тэгтэл нэг тийм итгэл зүрх сэтгэлийн гүнд нэг тийм итгэл үнэмшлийн цог гал ингээд дүрлзээд унтрахгүй байгаад байгаа нь тэр улс өмсдөнгүүд ингээд 100 мянган жилийг намнуулан амьдрах болцоо бий болдог юм. Уг нь бид нар энийгээ тордоод ийм номлолоо гаргаж ирж номлол байгаа л да. Ингээд хүмүүстэй ойлгуулж чадвал энэс 10 дахин хүчтэй номлолтой арга юм шүү. Ер нь явандаа бол бид нар бас тэрний тухай ярих санаа бол байгаа. Тэгэхээр эдгээр эцэн дүнд бол төгс үнэн гэж нэг зүйлийг итгээд тэрийгэ бүр итгэл үнэмшил болгоод ингээл явцсан байна. Ягаад гэвэл бурханд сонгогдсон бид нар л өдөртний үйл хэрэг болгоо явцсан. Тэгээ яг хэрвээ зүгээр бид нар өөрсдөө итгэх юм бол бид нар тэнгэр дээд тэнгэрээс зайгдсан бол бидний зайгдсан эрх бол дэлхийн нийтийг түвштгэж амраа Монголын тогтоож өгөх тухай асуудал байж байгаа тийм үү? Тэгж ойлгох юм бол арай тэнгэрийнх нь нэмийг одоо зааж өгөх гэдэг ч юм уу. Тийм хэмжээний дэлхийн том эзэнт гүрнүүдийг байгуулсан. За одоо ингээд 13 дугаар протокол манд басаад 14 дахь протокол руу орж байна. За ерөнхий тойм бол слайдн дээр шашны талаар ирээдүйд шашин, ирээдүйн хамчлагт ёс, одоо арчлал буюу одоо инх замбраагүй дор зорго биш. Одоо хамчлагт ёс буюу босоо тогтолцоотой өдөрдөх ёстой. За ирээдүйн шашны тайлагдчихгүй нууц гэж байна. За завхаа зайд явдлыг хэвлэл мэдээлэлтэй бас тодорхой хэмжээр холбогдно. Протокол 14. За энэ протокол 14 бол ерөнхийдөө нэг гэх юм. Нэг үзэл санаатай, нэг бурхантай байх тухай асуудал. Магадгүй тэр нь өөрөө одоо еврейчүүдийн бодож байгаа энэ протоколыг бичсэн хүмүүсийн энийг баталсан хүмүүсийн үзэл санаа бол ерөнхийдөө дэлхий дээр ирээдүйд ингээд ноёрхлоо тогтоох. Тэр нь өөрөө баг шашин шиг болоод явах. Тэр нь өөрөө тэр итгэл үнэмшил болоод явах тухай ойлголт байсан л гэдэг. Протокол маань цаашаа үргэлжилж байгаа слайда өгөөрэй. За ноёрхлоо тогтоосон цагтаа биднийг сонгоо авсан бурхантай гэдгээрээ бид бурхантай хувь заяагаар холбогдож байдаг гэдгээ бол олон түмэнд тэрийг одоо ойлгуулна гэдэг ч юм уу те баталж нотолж харуулах тийм үйл явцсан байна л да. Ноёрхлоо тогтоосон цаг нь яг хөө тэр бид гэд
одоо юу гэдэг те тэд нар бол ардаа нэг гэдэг баталгаатай ард талтай гэж үздэг шүү дээ өөрчлөлт. Ард талд нэг том бурхан байгаа учраас бид нар ер нь энэ зоригжуулж уршаа тэмцсэн, тулалдсан, ялан дийлсэн хүмүүсийн харахад бол бид нар ардаа баталгаатай ард талтай. Итгэл үнэмшил өгөх хэрэгтэй юм тий. Ард талтай учраас би яасан ч болно гэсэн тийм итгэл үнэмшил. Тэр итгэл үнэмшлийг бол бурхнаар дамжуулж хийсэн баг хамгийн гол нь. Тийм учраас энэ номлол их тийм урт удаан хугацаа амьдрах, урт удаан хугацааны туршид тийм хүмүүст үйлчлэх, дэлхийг засаглах тийм хүчтэй байсан болоо да гэж боддог. Тийм байдал ерөнхийдөө анзаарэгдэж байдаг. За дараагийн слайд нь. За энэ номлол гэхээр нөгөө энэ Талмуд 5 гэдэг Мосеийн Библиэтэй. Тэгээд энийг Масон Библич гэдэг. Энэ дээр бол нөгөө Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч хоёр эцэг хүү хоёр бууш. Түүхэндээ бол хамгийн анх гараа тавьж гаад тангараа өргөж ирсэн байлээ. Мосеийн Библиэлд. Тэрнээс хойш бол зүгээр энгийн Библи болон өмнөх үед энгийн Библиэлд гараа тавьж тангараа өргөж ирсэн. За дараагийн слайдн дээр энэ хувь заяагаараа хүн төрөлхтний хувь заяатай нэгддэг нэгдмэл бурхнаас өөр шашин байлгах нь бидэнд таагүй юм аа. За тиймээс бид альва шашин шүтлэг үгүй хийх шаардлагатай болно. Тэгэхээр альва шашин шүтлэгийг үгүй хийх шаардлага гэдэг нь нөгөө измүүдийг маш ихээр хүмүүсийн тархинд чихэж өгснөөр шашны бишиг одоо сүсэг бишрэлтэй. За мөнгө одоо юу гэдэг зоос мөнгө гэдэг ойлголтыг ахуй хэрэглээ эд материалыг хүний сэтгэлд чихэж өгснөөр бас шашны итгэл үнэмшлээс нь холбоолох тийм ойлголт болж байна. Хүмүүсийг итгэл үнэмшлгүй болгож ич эднэр өөрсдийнхөө итгэл үнэмшлийг хүмүүсийн дотор хийж өгөх гээд байна тий. Ер нь тэгсэн санаа. Ер нь бол яг энэ чинь ингээд явах явцдаа өөр үзэл бодолтой хүмүүс, өөр итгэл үнэмшилтэй хүмүүс ард түмэн үлдэхгүй л гэсэн санаа. Өөр үзэл бодолтой байх, өөр шашнуудыг явцын донд ингээд эдгээр өөрсдийнхөө засаглалыг тогтоосны дараа бусад өөр үзэл бодолтой хүмүүс, өөр шашинсуудтай хүмүүсийг аажмаар ингээд ер нь шахна. Тэрийг шүтүүлэхгүй болох тэр далд санаархал нь эндээ байх гэдгээр бол энэ протоколыг илчилсний одоо гол зорилго санаа нь болох тэр нэг тийм бусад улс үндэстнгүүд өөрийнхөө итгэл үнэмшил, соёл, шашин шүтлгээ одоо таньж авч үлдэх тийм үү бидний нөгөө юунд тоглолтод орохгүйгээр авч үлдэхийн төлөв тэмцэл болж байгаа учраас энэ протокол бол ер нь Аз, Европ, Араб, Америк глобалчлал гэдэг юм чинь байгаа тийм хамгийн одоо юу гэх юм сэхэтнүүд нь хамгийн юм уншдаг хүмүүс нь төрийн шийдвэр гаргадаг хүмүүс нь энэ номыг заавал унших ёстой номын тоондоо ингээд чагс оруулаад ингээд чагсаагаад байдаг. Улс төрийн хэлийг нь судалдаг тийм тэндээс өөрсдийнхөө бас үйл ажиллагаан дээр авч хэрэгжүүлдэг юм байгаа юм л та. За дараагийн слайд. За аргагүй ихэнд 100 жилийн бужигнаан өмэнийг амьрлуулах буян үйлдэх нь тэрхүү буйны үйлийг улам арвижуулахад нэмэр болно. Энэ нөгөө тохиолдлыг хэлээд байгаа. Ард түмнүүдийг бид нэр улсуудыг дандаа нэг муу байдлаас үндсэн хуулийн нөгөө муу байдал, засаглалын нөгөө муу байдал руу ингээд шилжүүлсээр л байсан хэдэн 100 жилийн турш. Тэгээд бужигнаа өмэн төрийн одоо завхарсан систем бий болгосон тийм энэ бүхнээс залхсан ард түмнүүд ерөөсөө л тэдний одоо тэр итгэл үнэмшил тэдний хамжлахад ёсыг хүсэх юм байна л та. Тэгэхээр тэр нь бол эргээд энэ хүмүүст хийсэн одоо нүглийг нь буйны үйлээр улам арвижуулж байгаа л гэсэн санаа хэлээд байгаа. Тийм. Яг нэг одоо бас жоохон тийм жижигхэн ингэж 100 жил гэхтэр энэ бол нэлээд эртнээс хэрэгсэн байж таарж байгаа. Нэлээд эртнээс хэрэгсэн байж таарж байгаа. Тэгэд энэ улс гүрнүүд ингэж бужигнуулж үүмүүлж байсан тэр нүглээ бол одоо юу гэдэг тэр үйл ажиллагаагаа бол цайруулах хэрэгсэл нь бол явандаа бол энэ улсын төсөлтөнгүүд бидний захиргаанд ороод нэгэн жолоонд ороод амар амгалан тогтоход одоо юу гэдэг энэ нүгэл энэ буйна цайруулна нүглээ цайруулна гэж үзсэн байгаа юм л. За дараагийн слайдтууд. За гочуудын төрийг анхуулах гэсэндээ олон төрийг дими баахан төрхөн өөрчилсөн маань тэднийг бүр мөсөн залхааж за төр солигдох бүрт автах сэтгэлийн төгшөөр зовлон амшигт залхсандаа тэд бидний цаг ирэхэд хэлсэн бүхнийг маань дагаж мөрдсөн дээр гэж үзэх болно. Тэрсээ залхаалтал нь гочуудын төрийг анхуулах гэсэндээ гэж юм. Анхуулах гэсэндээ одоо юу гэдэг те нэг номыг ялуулаад нөгөө номыг дахиж ялуулаад нэгийг дахиж ялагдуулаад нэг хааны одоо юу гэдэг засаглал тогтоогоод тэгээд тэрэнгүүтээ ховсгал гаргаж унгаагаал тэгээ ховсгалчтай буцаагаад эрүүдэн шүүлгүүлэл ингээд нэг хороол нэг тавьчихуулаад зогсоож өгөөгүй нэгээр ингээд одоо талхилах юм уу та нэг тийм
Тэгээд тэгэхээр ард түмэн ч нөгөө өөрийнхөө удирдагчдаас залхахдаг, өөрийнхөө тогтолцооноос залхахдаг. Тэгээ яшиг холын юм шохорох юм байна л та тийм ээ. Яшиг зүгээр одоо нэг тийм мундаг хүн ирээд мундаг хаан ирээд ч гэх юм уу тийм. Мундаг гадны том юм орж ирээд бидрийг ингээд баг дээрлэхүүлээ да тэрүүндээ баг кафе байхаар тийм болтол санаа гарч ирж шээ. Тийм санаа гарч. Зовлон амшигт залхсан да гэж шүү дээ. Тэгэхээр нөө залхаалтын юмд л байгаад байна л да. Энийг нөгөө бүр түрүүчийн эдгээр протокол дээр байлаа нөгөө хизээш тохирохооргүйгээр үндсэн хуулийн дэнсийг савлуулахаар тохируулсан байгаа үндсэн хуулийн бүгд найрамд улсуудын үндсэн хуулийн дэнсийг. Тэр нөгөө заавал өдөр тутмын ажилд нь оруулдаг юм л да. Гол нөгөө үндсэн хууль юм уу гол хууль эрх зүйн бажиг баримтанд тийм савлахаар тохируулаад аждаг. Тэгэл жоохон ингээл дэмүгөө савлуулаад ахтал аажимдаа энэ өөрөө ингээд савлаад эдний өмнөөс ингээд ажил хийгдээд явж байгаа. Тиймэрхүү хэлбэрээр тохируулсан гэж яриад байгаа. Тэгэхээр энэ бол бас л аимшигтай бодлого харагдаж байгаа юм да. Дараагийн слайд нь. За тэргүүний гэгдээд байгаа орнуудад бид шал тэнийг бохирд завгаан ой гутам хэвлэлийг бий болгоод байгаа гэжтэй. За бид засаглалыг гартаа авсны дараа хэсэг хугацаанд тийм хэвлэлийг оршихыг дэмжин. Учир нь бидний хэлхүүг хэрэгжүүлэх хөтөлбөртэй харьцуулахад эдгээр бүх хэвлэл тис өөр ойлголт төрүүлэх болно. Тийм. Протокол болгон дээр ямар нэгэн байдлаар хэвлэл мэдээллийн тухай дурдсан тийм санаанууд байгаа гэдгийг дөрөв хэлсэн тийм. Тэгээ одоо бол бүр тийм бидний нэг шар хэвлэл гэж ярьдаг. Гудамжны сонин. Хэнийг юу ч хамаагүй гүтгэдэг, юу ч хамаагүй нийтлдэг тэр сонингуудыг бүр өөгшүүлж, бүр өөгшүүлээ дэмжээ сурталчлаад тэрүүгээр ингээд хүмүүсийг хоолол тийм. Оюун санааг нь бүр тэрүүгээр ингээд буртгэл. Тэгээд яг гоо тэрнээс аянда хүмүүс бол гутаад тэгээд арай одоо юу гэдэг нь өөр юм хүсэн хүлээд эхэлнэ. Тэр үед нь өөр юм бол нэгэнд анзаараад өөр юм хүсээд эхлэхэд бол нэгэнд одоо эдгээр нэг еврейчүүдийн ч гэх юм уу энэ одоо сионистуудын засаглалууд бол бүх оронд бүрэн утгаараа хэрэгжсэн байсан. Анал гэсэн юм. Одоо бол яг үндэ манай улсад одоо яг цэвэр сионистууд биш маа гэж хэлэхэд яг одоо бид нар өөрсдийнхөө төрийн хэлбэл мэдхээ байсан. Төрийн санхүүтэй холбогдлолтой бүх асуудлын 50% нь олон улсын валютын сангаас хараат байдлаар 50-60 бараг 80% гарч байгаа. Тодорхой хувь нь одоо хятад орд хөршийн одоо эдийн засгийн хориг болон Монгол хотын төрийн банк гэдэг хэдэн банкуудын хараат байдлаар гарч байгаа. Нефт, түлш, эрчим хүчний бүтээгдэхүүнүүд маань хойд төршөөс хараат байдлаар гарч байгаа гэдэг. Тэгэхээр ерөөсөө сионистууд өдөрдөөгүй ч гэсэн 100% сионистуудын одоо энэ бодлогоор өдөрдөгдөж чинь гэж болох гэдэг тийм хэрэгжилж байгаа хүмүүс нь ондоо ч гэсэн иймэрхүү юмнууд явж байгаа гэдгийг бол манай ард том бас хэдүүлээ сайхан ойлгоод мэдрээд тэгээд хамгаалал нь судлаад энэ улс төрийн хэлийг маш сайн ойлгодог хэрэгтэй тийм. Ч бас зүгээр юм шиг байна. Нэг сайн ойлгоцсон юмд бол дараагийн удаа нэг сайн унтсан мэхэнтэй хүн дахиж ундгуу гэдэг шиг нэг сайн ойлгоод авчвал дараагийн удаадаа бол дахиад тэдний хийж байгаа зал арга залыг таньдаг болчихно л доо. Орсын талаар ярьж чинь тийм. Орсууд бол одоо за одоо ингээд дараагийн 15 дахь протокол руу орж байна. За 15 дахь протокол. За эхний слайд нь. За тоймоор төрийн эргэлтийг дэлхийд дахинд нэгэн зэрэг хийхтэй. Цаазаар авах нь биднэрт бол либерал арчлал гэдэг маань үгзэм шиг уншуулчингуудаа өөрөө төрийн эргэлтийг хийнгуудаа цаазаар авч өгнө шүү дээ гол санаа. За гой масончуудын ирээдүйн хувь тавилан за дэлхийн бүх улсуудад өгж байгаа ерөнхий ирээдүйн хувь тавилан эрх мэдлийн эд шид чанарыг энэ протоколд ерөнхийд харуулжээ. Гео масончууд гэдэг ингээд баг одоо хабрид тийм реализм аяг бий болох. Одоо манай л төр засаглалын өдөртөгчнэр гэлж яриад байна шүү дээ. Цэвэр еврей бол биш. Тэгсэрнэ масон буюу нууц бүлэглэлээр ажилтдаг тусгай улс орны төлөөлөл. Тийм хүмүүсээр дамжуулаад бүх дэлхий дээр нэгэн зэрэг төрийн эргэлт хийх тухай асуул төлөвлөж ирсэн байгаа. Тэр бас үнэхээр бас одоо том харж, том сэтгэж, үнэхээр далайстай сэтгэж төлөвлөгөө боловсруулж ирсэн байгаа. Тэгээд энэ бол зарим тохиолдолд хэрэгжсэн, зарим улс орнуудад бол хэрэгжээгүй. Гэтэ бол ерөнхийдөө бас дэлхийг 100% гэж үзэх юм бол ямар ч нэг тийм 50-60% явж байгаа хэрэгжээд явж байгаа төлөвлөгөө гэхэд бол үнэхээр бас супер төлөвлөсөн тийм байлаа. Тэгээд эдгээр нэг судалгааг бол маш нарийн хийтгэл хүмүүс юм байна л да еврейчүүд. Юун дээр хийдгүүхээр өөрсдийнхөө өсөж төрж хүмүүжж байгаа, хөгжиж боловсрож байгаа хүүхдүүдтэй гойчууд гэж хэлээд байгаа улс орны хүүхдүүдтэй ингээд харьцуулдаг. Тэгээд яалтч оюуны төвшин
нөгөөдгөөс нь хол илүү болоод идэг. Яалтчгүй аливаа зүйлд одоо аналитик те нэгтгэнд үгнэх за ингэж задлах чадвар бол илүү байгаад идэг. Тэгэд үүнийг л хэлээд байгаа. Энэ өгсөн авсан бурхнаас авсан цаанаас нь авсан заягдмал оюун ухаан болвол бидний бурхан сонгосон гэдний баталгаа. Тэгэхээр бурхан болвол илүү ухаантайд нь л дэлхийн ертөнцийг удирдуулах ёстой гэсэн тийм л үзэл номлолоор хэлээд байгаа. Тэр маш бас зүгээр нэг хоосон цээжид илтсэн асуудал биш болж таарад байгаа. Зүгээр ихтгэл үнэмшил байна те. За дараагийн слайд протокол 15 эхний слайд явж байна. За нууц байгууллагад юуны төрөнд лойвэрчид, албан тушаал хөдөлтөгчд зэрэг ихэнх тохиолдолд хөнгөн хийсвэр зантай этгээдүүд орох сонирхолтой байдаг тул бид тэдэнтэй үг хэлээ олоход хэлбэр байх хийгээд бидний бүтээсэн тогтолцоог тэд цэнэглэж явах болно гэж. Тий. Нийгэм хөөсгөнөхөд нийгмийн ив санаа дэндүүхээр ихээр нэгдэж байгааг задлах үүднээс ингэх нь бидэнд хэрэгтэй гэсэн үг. За масоны маш олон нус байгууллагууд байдаг гэдгийг бол одоо манаас үзэгчээс манан гэдэг нэг бүлэглэл яригдаад байгаа тийм манай принципер. Тэгэд энүүнд яхад нууц байгууллагууд юуны төрөнд луурчид албан тушаал хөөцөлдөгчд зэрэг ихэнх тохиолдолд хөнгөн хийсвэр зантай залхаа этгээдүүд бэлтгэгчингүүд гэж ярьдаг те хүмүүсийн нөлөөтэй байдаг. Тэгэхээр зүгээр манайхан ч одоо 20 олон намын тогтолцоо гэдэг юм руу шигдэж ороод олон намын тогтолцооноос олбаалаад нэг улс төрийн намуудаар дамжуулж эрх баригч хүчин сөрөг хүчин гэдэг тийм хоёр намын тогтолцоотой төр барих арга замтай одоо явлаа шүү дээ 27 8 жил. Сонгуул болгоны өмнө хүмүүс муулдаг мөн авшнуудыг хязээс сонгохгүй одоо эднээс таширлаа гэдэг. Сонгуулийн дараа харах тэр буцаад нөгөө хүмүүс чинь дахиад сонгогдоод гараад ирсэн. Эсвэл юу гэдэг те нөгөө бидний нэг намын нөгөө намаар солилоо гэхтэр арай өөр болохлоо гэхтэр төрөж хасаа улмал муудаад гэдэг болмол. Тэгэд зүгээр цаад мөн чанар нь бол энд харагдаж байна л да те. Иймэрхүү байгууллагууд хамгийн эхлээд их ордог юм бэ гэхтэр албан тушаал хөөцөлдөгчд хөнгөн хийсвэр зантай хүмүүс луурчид тийм үү амархан баяжих амархан одоо юу гэдэг те хэлбэр амраар амьдрах тийм хүмүүс илүү их тийм орох сонирхолтой байдаг учраас хил ам олцоход хэлбэртэй хил ам худлаад авчих айлгч амралтаж аав мөнгө төгрөгөөр ахуул дотоод одоо сэтгэл зүрхэнд үн цэн багтаа улсууд чи одоо яаж ч гаднаас халдаж болно шүү дээ тийм юм. Тэг нэг нийгэм хөөсгөнөхөд нийгмийн ив санаа дэндүү ихээр нэгдэж байгаа задлах үднээс ингэх нь бидэнд хэрэгтэй гэсэн үг гэж. Энд дээр бол энийгээ бүр ингээд тодруулсан байна. Яагаад гэвэл ингээд хүмүүсийн нэг явцын дунд оюундаг ухаалаг хүмүүс нь ойлгоод бид нар бусдын гар хөл бусдын тоглоом дуртай байна гэдгээ ойлгоод тэд нар аажимдаа нэгдэж эхэлдэг. Тэр нэгдлүүдийг буцаага задлах хэрэгтэй тийм үү? Чөлөөлөхгүй байх хэрэгтэй. Тэн дундаас мэдээлэл олж авах хэрэгтэй гэл ингээд темнууд болдог. Тэгээд тэр үед нь бол энэ ашиг орлого, дуртай, шуналтай, залхаа этгээдүүд явах тэр ямар юм байдлаар тэдний шургуулдаг, тэдний гар хөлөөр дамжуулаад одоо нэг хоглон ботрох үйл ажиллагаа болдог. Тэр тэдний төлөвлөж байгаа ажлуудыг үр дүнд хүрэхгүй байх байдал төрөгдөг тийм санаал явж байна да. Тэгээ манайд би болж байгаа иргэний хөдөлгөөнүүд за жижиг шинээр байгуулсан нам улс төрийн намууд нэг жоохон гайгүй явж байгаа л тэгэл нэг мэтгэд бот усарцдаг штэ. Тамган хэндээ байгаа гэдэггүй тийм. Гэхдээ тэрүүнд эхнээс нь тийм байгууллагуудыг нэг бүрчлэн олж хараад хүмүүсийг шургуулчдаг эсвэл дундаас нь тийм хүмүүсийг олж худалдаж авдаг гэсэн тийм санаа юм явж байна. Тэгэхээр ерөнхийдөө нам өвчлөн үү улс төрийн ямар нэгэн төрийн бус байгууллага ямар элдв хүчин байна уу? Энэ хамгийн одоо тухайн улс үндэстнийхээ үнцийн гол одоо амь босоогоолж улсын энэ сургаал номлол үзэл санаагүйгээр бол ямар ч эв нэгдэл байсан тэрийг одоо тойрон хүрээлж байгаа хүмүүсийг нь худалдаж авах замаар л энийг бут усрах гэж болох нэ л гэж ойлгож байна тий. За дараагийн слайдын дээр. За дараагийн слайд гойчууд бол тэдгээр эндэрт сониуч зангаар эс тэгвэс түрүүнд дөрөөлж нийгмийн билуунаас хүртэх зарим нь биелэгдэшгүй ямар ч үндэслэлгүй мөрөөдөл олонний өмнө хэлэх боломжийг эрэлхийлж очих юм аа. Тэд амжилт олох, бусдын талархлыг хүлээж, өөрийг нь алга нэжигнүүлэн ташин ухтан авах сэтгэлийн хөдөлгөөнийг хүсдэг бөгөөд түүнийг нь бид сэтгэл харамгүй өгнө.
За энд одоо юу гэдэг нь нэг юу бэлтгэх тухай асуудал ярьсан байна нэг. Агент бэлтгэх. Агентуудаас бэлтгэх тэдний өмнө тэд агентуудыгаа тэр гочдын дундаас сонгож авсан хүмүүсээ олонний өмнө гаргаж ир таниулах. Хөөхий юу ирэлхийлж очин гэхээр ерөөсөө л жоо алга ташлт ирэлхийлэл очих нь гэж штэ. Мөрөдөл нь хийж. Илүү тийм сонирч цантай тийм. Илүү их нийгэмд үнэлэгдэх мундаг гэж харагдах тийм сонирхолтой байж идэг. Хүмүүсийн алга ташлт ч юм уу хүнээс дээр харагдах ч гэдэг юм уу тийм. Гоё дарга албан тушаалтай ч юм уу эрх мэдэлтэй баян чинэл харагдах тийм хүсэл байдаг. Тэр сонирч зан тэр хүсэл дээр нь л тоглож байгаа. Тэр алга ташлтыг нь хангалттай өгч байгаа. Алга ташлтыг. Тэр одоо юу гэдэг нь хүсээд байгаа белоны амттай белоны өөд сэлтгэхийг нь бол бас хангалттай өг. Хангалттай өг. Хэрэггүй болсон үедээ бол тэрийг өтөртөд буцаагаад авчин. Тэр бол мөнхийн зүйл биш тийм үү? Яг чиг эрх мэдэл хүч гэдгээ хажууд тэр бол зүгээр үтснэ гэдэг байна шүү дээ. Яг байж болох. Нэгэнт одоо юу гэдэг нь тэр нөгөө сионистуудын далд бодлогыг эсвэл гадных нэг далд бодлогыг хэрэгжүүлж явах нөгөө цалин хөлс шагналд оромшуулал болгож бол иймэрхүү зүйлийн тийм алга ташилт одоо одон медалч байдаг юм уу тийм шагналд оромшуулал бага хэмжээний мөнгө төгрөгийг бол авах хэрэгтэй гэж. Тэр үнийг өөрсдийнхөө төлөө ажилуулах тийм мотивац оромшууллын хэрэгсэл болгож ашигласан байдал анзаарэгдчихэв. Ягаад гэвэл эднэрт одоо инглигээд тэд ягаад одоо цаана одоо энийг улам тийм оромшуул өгдүүлэх тэр нэг голлох эрх мэдэл тухайн ард түмнийг тухайн улсын засгийг хааш нь хөдлөх үү гэдэг эрх мэдэл бол өөрсдөд нь байгаа учраас нэг тэрийг эрдэм түн дарав гэдэг шиг эрх мэдэлтэй хүн чинь аль болохоор өөрийгөө нуудаг, аль болохоор одоо олонний өмнө харагдахгүй байхыг хичээдэг, аль болохоор дараах амьдрахыг хичээдэг. Тэгтээ цаана бүх юмыг авч идэг. Тиймэрхүү байдал анзаарэгдэж шүү дээ. Сая бол зүгээр энэнтэй холбогдуулаад хэлэхэд зүгээр нэг юу лээ эрдэнэ техник бидний нэг үл танигдах нэг X эзэн маань сая гарч харагдсан мэт тэ ард түмний нүрээ харуулсан гэдэг шиг гэгэн дүрээ харуулсан. За дараагийн слайд нь. За ингийн учир нь тэдний бие даасан байдлыг ашиглан хүмүүс өөрийн мэдлгүй бидний нөлөөллийг айж имээлгүй бүрэн төгс хүлээн авч тэдний зөв бодол бусдад хүрч байна хэмээн өөр бус үзэл бодлыг хүлээн авахгүй болгоно. Тэгэхээр нөгөө нэг үг хэлэхээр зөв бурууч ярьж исэн өөрсөндөө ашигтай юм ярьж ивэл магадгүй ерөөчүүд өөрсөнд нь ашигтай юм ярьж ивэл алга ташаал тий яриулаад тахна шүү дээ цааш нь. Тэгээд үнэхээр үний юм ярьж исэн ч гэсэн наадах чинь юу яриад байгаа гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар олон нийтэд үг хэлдэг хүмүүст одоо нөгөө хариу реакц үзүүлж байгаа замаар тэр хүмүүсийг тодтогод гаргаж ирнэ эсвэл унгаан л гэдэг ойлголт тавьж байна тий. Тэгэхээр ингэж байгаа юм л да энэ нэг худал зүйлийг мянган удаад авахад үнэн болно гэдэг шиг. Өөрсдийнхөө сурталхуулга, өөрсдийнхөө үзэл санаа ер нь бол одоо тэр гадны хөрөнгө оруулагчид гадаадын мундаг ухаантай хүмүүсийн зөвлөгөө гадны зөвлөхүүдийн үгээрээ тэд нар хамгийн зөв гэдэг сурталхуулга ингээд өөрсдөө хангалттай магтуулах нь шүү дээ. Хангалттай яриулах нь. Шар хөвлөл орж ирнэ. Тэгээд энэ дээр ингээд алга ташуулаад хүмүүс ингээд их тэр нэг ард түмний тархи угтаад нэр бид нар юу ч чадахгүй юм шүү дээ. Гадны хүн зөв бодож байгаа. Гадны хүний үгэнд орох хэвээр гадны хүн биднийг юу гэх нү гэдэг тийм сэтгэлгээтэй болж байгаа. Болж хуурж байгаа байдал. Ийм болтол нь явуулна гэсэн санаа. Өнөөдөр бол энэ үний бодит одоо туршилтын талбар нь бол монголчууд бид болчиход байна л да. Манайхан өөрсдөө одоо бидний өөрсдийн ухаантнууд, өвгдүүд, хөгшдүүд манай эрдэмтэд мөргөд хичнээн сайхан юм ярьжсэн чинь хинч таад гэсэн юм уу бараг солиотой юм гинлээ. Тэгсэн гинлээ, ингэсэн гинлээ гэд нэр хайчдаг. Гадны нэг одоо хийх ажилгүй тийм үү? Тухайн өчтөө ажил олдохгүй ажиллахгүй зүгээр нэг тийм төнөвчлж явж ирсэн хүн чинь орж ирээд манайд хэлний төвийн багш хийж чинь, том компаниудад менежер хийж чинь, хөрөнгө оруулалтын зөвлөхүүдийн хийж чинь тэдний үг нь үнэхээр супер борхны үг одоо энэс өлөө гоё үг сайн ямар ч ухаантай хүн бай гэл ингээл хүлээж аваад байдаг. Тэгэхээр энэ ч бас бүр боддоор хэрэгжиж байгаа одоо миний мэдгийн хоёр ажил. Нэгдүгээр фэйсбүүкээр бол троллинг бүлэглэлүүд гэдэг нэг хэдэн нөхдүүд байгаа шүү дээ тий. Тодорхой сарын хугацаанд цалин аваад тэгэл хаана нөгөө асуудлаар нэг нийгэмд дөрвтэй юм явж чинь тэрэн дээр нь очиж төлбөртэй бичдэг бичээж нэ гэж байгаа. Хоёрдугаар гэх юм бол юуны ажил дээр
аливаа компани бүтээгдэхүүн маркетингийн ажил дээр бол олон нийтэд танилцуулахад тэрэн дээр нь бас давхар орж мөнгөөр те асар олон хүний 100 магадгүй 200 оруулж одоо юм бичдэг бүр зөрөөд компани болцсон мөнгөөр ажилтдаг болцсон те ингээд тэгэхээр тухайн үед л зүгээр эхний санаанлын үед ингэж гарч ижэл гэж ойлгохоор байна те. За дараагийн слайд. За бид төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхэд тулд илүү ололт амжилтыг үл тоомсоролдог бол гойчууд ололт амжилтанд л хүрэхийн тулд төлөвлөснөө золиослоход бэлэн байдаг. Нөгөө эрх ашигын талаар хоёр өөр тийм зан төлөвийн тухай тийм үү? Хоёр өөр одоо эренбийн тухай асуудал ярьж байна л да. Төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх буюу үйл хэрэг гэж ярьдэн шүү дээ. Одоо манд монголчууд одоо нууц төвчөнд ярьж үйл хэрэг гэж ярьдаг. Эцсийн дүнд нэг зүйлд л хүрэх хэрэгтэй байдаг. Тэрэнд нь хүрчих юм бол дараах нь бүгд хүрээд ирдэг гэдэг ойлголт байдаг. Тэрүүгээрээ бас бидний үгд эцэстэй ойлголт нийж ойролцоо байна те. Ерөөчүүдийнх. Бас энэ дэр яг энэ санаанууд бол нууц төвчөн дээр бол бас арай нөгөө талаас нь тайлбарлагдсан байдаг тэгээ сайн анзаарч харах юм бол одоо энэ гэж төлөвлөгөө хэрэгжүүлэхийн тулд элдв ололт амжилтыг үл тоомсорлдог гэж. Өнөөдөр бид нар яллаа, чадлаа, дийлээ, хэдүүлээ, мундаг байлаа шүү гэл одоо бид нар чинь нэг нэгэндээ орон дорой гэдгийг штэ. Өнөөдрийн өөхнөөс маргааш тэрийг бол тоохгүй. Иймэрхүү юмнууд гарч ирдэг төлөвлөгөө хэрэгжүүлэхэд тохиолддог заашгүй байдаг нэг тийм шат амжилтгуудыг дамжуулаад явж байгаа. Бид бол яадаг вэ гэдэгт амжилтанд хүрэхийн тулд өнөөдөр магтуулахын тулд алга ташуулахын тулд алга ташуулжлаа төлөвлөгөө бол хамаагүй хүрх газар бол хамаагүй зөвхөн өнөөдрийнхээ энэ байгаа юм да. Тэгээд орон зайн юугаа алдчихдаг байх нь шүү дээ. Чинь уг нь гойчууд олт амжилтанд л хүрэхийн тулд төлөвлөсөн нэг жоох юм төрөх гээд юу төлөвлөж ирсэн нь мартцсан. Орон зайн баримжаа дэнсээ алдцсан явж явах нь шүү дээ ч одоо. Тэгдэг энийг бол бүр эртнээс таньж чадсан байгаа хамгийн сонирхолтой. Эртнээс таньсан учраас бусад хүмүүсийг таньсан учраас тэгж зорилгодоо хүрнэ л гэсэн тийм. Одоо сөрөг тархлаач гэх юм уу сөрөг ерөнлөгч гэх юм уу бодлогыг ингээд хэрэгжүүлээд тавьчихсан. Тэгээд тэрнийг ал намлаад явж байгаа л их сонирхолтой юм байна. За тэгээд бүр нийгмийн системийг хэнийг ажилуулах вэ гэдгээ хүртэл шийдэлсэн дараагийн слайдн дээр тийм. За дараагийн слайдн дээр бол бидний хувь тавилан шийдэх албан хаагчид 55% хүртэл аль башнаа. За энэ нэгдүгürt настангууд шин тушаал зааврыг хүлээн авч биелүүлэх чадвар нь багасаж урдаас таамагласан бодолтойгоо зурлалцаар байдаг. 55-аас дээш настай болчоор амьдралын хашир суугаад энийг гэж байгаа тэгж байгааг хаширлаад идэх байх юм тий. Чадвар нь тэгэхээр хоёрдугаарт гүйцэтгэх чадвар багассан ирнэ. Урдаас нэг таамаглаад өөдөөс нэг юм яриад идэх байх юм. За хоёрдугаарт ийм харан хэмжээ авснаар боловсон хүчнийг уян хатнаар сэлэх боломжтой болох бөгөөд ингэснээр бидний шахалт дарамтыг арай зөөлөн хүлээн авна. Нөгөө миний үеийн залуу ч юм уу таны үеийн хүнтэй харьцуулахад юмыг илүү уриалгах хүлээж авдаг гэсэн санаагаар тий. За албан тушаал дээр бай гэсэн хүн биднийг сохроор хүлээн авах юм аа. Тэгэхээр ажлын байр бол эзэн болын одоо соёл иргэншлийн талаар л ярьж ил та хэрхэн энийг тогтоох вэ? Тэрэнд нь хэн ажиллах вэ гэдэг талаас. Тийм голлох одоо энэ жишээлбэл сайн анзаарч харж байгаа бол 55 нас гэдэг одоо бидний тэтгэврийн насны тухай ойлголт ярьж байна л да. Яг үүндээ цаад мөн чанар нь үүндээс харж өнөхтөр хүмүүсийг тийм дадлаг туршлага суусан хүмүүсийг удаан хугацааны туршид нэг ажил албан тушаалд хашуулж болохгүй л гэсэн санаа. Болохгүй. Тэд нар удаан хугацаанд албаа хашаад эхлэхдээ ажилдаа мэддэг, дадлагчдаг цаад мөн чанарын тухайн шийдвэрийнхаа цаад мөн чанар хүрх нөлөөллийг тооцоолж чаддаг учраас тэр багийн хүний үгэнд ордоггүй. Тэгээ тэр нь өөрөө юу гэдэг төрийн манайхан тэр бол төрийн харган төрийн алба мэрэгсэн төрийн албаа гэдэг ойлголт бий бол чинь бүр цаанаас нь холоос ихч ойлгуулж энийг гаргаж ирсэн л тийм ойлголтууд явж байна. Байж болохгүй хордон урдан соль гэсэн санаа гарч ирж байна тийм үү? Хордон урдан солиод хүн удах дээрээ бол өөрөг даалгавар хүлээж биелүүлэх чадвар багасдаг. Нэг талдаа нөгөө талдаа урдаас таамагсан бодолтойгоо зурлаад байдаг. Тэр чинь цаана өөрийнхөө улс үндэсний эрх ашигтай зурлаад тэр баргийн хүний гар хөлийн үзүүрээр хөдөлгөө болчихдог гэсэн. Энээс сэрэмжлэхийн тулд маш хурдан урт хугацаанд боловсон хүчнүүдийг солих. Тэр энэ төрлийн албанд чинь мэрэгчлэлтэн хэрэггүй болч таарах гэж. Хэрэггүй болч. Тэгэхээр ямар хүн бай гэхээр сохроор хэлж байгаа юм хүлээж авдаг хүн хэрэгтэй гэсэн үг байна шүү дээ. Албан тушаал дээр бай. Цалинтай бай. Одоо үгүй энэ ажлаа хийгээд явж ирсэн тийм. Сохроор даргын үүрэг даалгаврыг шууд биелүүлдэг зөө тийм л хүн хэрэгтэй. Түнд хэрэгтэй хэрэггүй гэдгийг үл тооцож шууд сохроор дагдаг тийм хүмүүс хэрэгтэй гэсэн юм.
Яг ингээд харахад энэ манай өнөөдрийн төрийн албаны тогтолцоо ингээд харагдаад байгаа. Нэг дарга ирдэг, цэвэрлэгчээс эсвэл бүгдийн сольдог, дараагийн дарга ирдэг, дахиад сольдог. Тэр нэг намын дарга нар байсан ч хамаагүй сольдог. Тэгэхээр ихлэхээр нөгөө дарга юу гэж хэлж ийн гэдэг чинь тэр хууль, дүрм, тогтоол, заавар, журам гэхээсээ илүүтэйгээр тэрийг барихаасаа илүүтэйгээр даргын үгийг хэний хүн, тэрний хүн, энэний хүн гэдэг ойлголт бий болсон. Тэгээд даргын үгийг илүү их дагдаг болж байгаа. Дарга хууль бус шаардлага тавьсан ч ёс бус шаардлага тавьсан ч тэр даргын үгийг одоо өгдөө өгөө биелүүлдэг тэр тогтолцоо бий болгодог гэсэн юм. Манайд бол энийг ямар замаар байдаг юм уу те? Манай улс төрийн намууд, манай төр засгийг өнгөрсөн 27 жилийн хугацаанд барьж исэн одоо албан тушаалтангууд, манай их хурлын гишүүд, сайд дарга нар яг энэ тогтолцоог хамгийн харамсалтай нь одоо өөрсдийнхөө эрхшигын төлөө, авилгал хээл авахын төлөө, өөрсдийнхөө бизнесийг явуулахын төлөө энэ тогтолцоог нь аваад манай төрийн албанд нэвтрүүлсэн. Тэр нь өөрөө нөгөө төрийн дархлаа гэж юм баг болсон. Ям таман газараар дүүрэн албан тушаалтангууд, төрийн албаар дүүрэн албан тушаалтангууд нэгжлэн байхгүй. Тэгсэн мөртлөө ард иргэдийн асуудлыг шийдэж байгаа нэг шийдэл байхгүй. Тэгэл дарга юу гэх үү, даргын таньдаг, даргад нь ямар нэг юм атах бол тэр ажил явдаг. Дарга нь юм хэлэхгүй бол ямар ч зөв шудраг хүмүүст хэрэгтэй зүйлээс явдаг гэсэн тэр системийг яаж бүтээдэг гэдэг тухай асуудал байна. Хамгийн сүүлчийн слайдыг харж байна. За, чухамдаа манай улс төрийн бодлогын нууцтай харьцуулбал тэдний засаглалч тэд өөрсдөө ч мөнхийн насан туршид хүүхдтэй авах болно гэж тэ. За энэ их тийм сонирхолтой үг санагдсан. Америкийн ерөнхийлөгчийн нэг нь хинжлээ Рузвельт ч лөө хинжлээ би нэрийг сайн мартчихж. Аливаа ард түмэн гэдэг бол мөнхөд залуугаараа мөнхөд гинэн хуваарь байдаг. Тэр ард түмнийг бол ягаад сурах гэж ч байдаг юм уу те хүмүүжүүлэх гээд хөгжүүлэх гээд байх ямар шаардлага واخхой тийм байдаг. Тэд нар ерөөсөө суралцдаггүй гэсэн тийм санаа. Тэр Америкийн ерөнхийлөгчийн хэлсэн үгийн утга үндэс нь энд харагдаж байгаа юм. Бүр өмнөх цаг үед бичигдсэн протокол дээр тэмдэглэгдэж үлдсэн байна. Энэ протоколын нууцтай харьцуулаад үзэх юм бол энүүнтэй хэрэгжүүлэх гэж байгаа бодлоготой харьцуулаад үзэх юм бол ард түмэн тэдний засаглал мөнхийн насан туршаагүй хөвгтөөрөө байх болно гэж. Насан туршаагүй хөвгтийг бол яаж ч удирдах яаж ч болоодч болно гэсэн юм. Тэгээ манайх нэг тийм хүүхэд байхдаа яасан хэрсэн хүүхэд вэ гэдэг юм. Хэрсэн хүүхэд вэ? Тэр муу тэдний хүүхэд мөн хэрсүү шүү гэдэг. Тэгэхээр бид нар л өөрсдөө хэрсүүчих хэрэгтэй болж урж байна. Хүүхэд ч гэсэн хэрсүүж маш хэрсүү ухаанаар уламжлалт Монгол ухаанаар юуны төлөө бид нар ч нэг дэлхийн хэмжээний тор төрсийг байгуулж ирсэн тийм түүхтэй л 2000 гаруй жилийн түүхтэй ард түмэн энэ хэрсүү ухаанаар хүүхэд биш насан турсан еврей сэтгэдэг байх хэрэгтэй болж урж байна да. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Манай өнөөдрийн баярлалаа. Протокол маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.